За мөс тэгэрээ. Хайрхан тавныхаа ёроолыг сэвэрлэе. Бас нэлийн удацсан. Шаргалтсан юм болсон байна. За зүлгээд ирчихсэн. Тэгээд доктор нь очичвал ямар тийм ойртой болтой. Бичлэгээ тавчхан болох үүднээс зүлгэж явах үеийг бичсэнгүй шүү одоо. 3 минут зүлгсэн эцэстийн болж байна. За шууд ярьсан гэж бол мэдээж байхгүй ойлгомжтой. Шууд ярьсан гэдэг чинь хэний бодис байна л гэсэн үг. Хэмжээний үрэлт ажиллагаа шаардж ижил сайн төлөвхийг бол ойлгоно. Шууд цацаал урсаад өндөр байдаг бол над шиг энэ бодис их байна гэсэн үг шүү дээ. За ийм болчлоо. За одоо усаар зайлаад үзье. Ийм болсон байна. За ийм болсон байна шүү. Харагдаж байна. Гэл одоо энэ ёроол орхон жоохон арчаад.